Өглөөний мэндийг хүргэе үзэгчдээ. Хүмүүсч та бүхэн амралтын өдрийн аяд тухтай сайхан эхлүүлж байна уу? Өглөө бүхэн үзэгч тантай за цэнхэрлэгцийн зочин хойморт олон сайхан зочдыг уулзуулан сонирхолтой мэдээллийг хүргэдэг кофе юу цай нэвтрүүлэг. Энэ удаад студийнхаа зочин хойморт эрхэм хүндтэй хоёр уран бүтээлчийг урьснаар үзэгч та бүхэнд ярилцлага хүргэхэд бэлэн боллоо. Тэгэхээр кофе юу цай нэвтрүүлгийн өнөөдрийн зочин за Монгол улсын ардын жүжигчин Дуучин Батсүх. За Монгол улсын урлагийн гайцэтгэлтэн Дуучин Инх Батнаар студийн маань зочин хойморт урагдаад байна. Амралтын энэ өглөө цаг гаргаж тийм ээ бидний урилгыг хүлээн авч хүрэлцэн ирсэн та хоёртаа баярлалаа. За баярлалаа. За баярлалаа. Өөрсдөө ч гэсэн сайхан өглөөний минь үргэе. За баярлалаа. Нэвтрүүлэг бас өөрийн гэсэн уламжлалт асуулттай. Тэгээд та кофе уух уу, цай уух уу гэд эхэлдгээ. Нэвтрүүлгийн эхэнд та хоёртаа кофег бэлдсэн байгаа. За кофега хамтрахан уугаад хэдүүлээ ярилцлага эхлүүлээ. Сүүлийн үед ер нь бол өглөөдөө нэг кофе уудаг хүмүүсийн тоо олширсан. Тойрын манд хувьд ер нь кофе гэхээр хамтрахан уудаг. Би бүр хүүхдээс ахгуулаа л энэ кофений хэрэгслийг билдэж кофе уудаг хүн байхгүй юу? Жинхэнэ хар кофе уудаг. Чихэргүй хар кофе. Өмнө нь тантай бас нэг ярилцлаганд орж байхад би бол кофег утаар нь уудаг. Энэ хэдүүлээ байхдаа бүр их дуртай байдаг. Танай гоё кофе уух гэдэг гэж боддог. Тийм. Би бол кофе бас өөрөө яг жор нэмдэ. Аа за. Энэ кофе дээр би нөгөө сарлагийн шарт бас амны жижиг халбаар тал хийж байгаад одоо нөгөө манай хөхмөртөд ургадаг сулийн урал гэж байна. Илсэн дунд ургадаг. Тийм 24-5% уургийн дагуулмжтай. Тийм сулийн урал жаахан хийж яагаад. Тэгэж уудъя. Бас өөрийн гэсэн жортой. Хүч нэмж. За өнөөдөр эрхэм уран бүтээлчдийн хүндтэй зочдтойгоо урьсан учир шалтгаан юу вэ гэвэл за ойрын үед бас төдийлөн одоо олны нүтэнд ил байгаагүй ч гэдэг юм уу эрхэм хүндтэй уран бүтээлч Инх Бат Дуучин маань уран бүтээлийнхаа цэнгүүн тоглолтыг хийх гэж байгаа тийм ээ 11-р сарын 4-нд Юби Палсын концертийг танхимд зөөлөн аялалгүй нэртэй уран бүтээлийн цэнгүүн тоглолтоо хийх гэж байна. За энэ талаарх мэдээллийг болон хийгдэж байгаа уран бүтээл за одоо сүүлийн үед хийж байгаа ажлууд гэж сонин сайхнаа хуваалцахаар өргөцсөн байгаа. Тэгээд сүүлийн үед та хоёр маань ямар сонин сайхантай байна? Мэдээж уран бүтээлч хүмүүс учраас маш их одоо хийж байгаа ажлууд ихтэй сонин сайхан ихтэй байгаа хаа гэж бодож байна. За телевиз үзэж байгаа хэрхэн үзэгчдийнхаа энэ өглөөний амглан галтгая. Бэлгийн тооллын намрын сүүл сарын хуучдын 22 буюу аргын тооллын 11-р сарын 4-нд онцгой сайхан бэлэг өрөөлтөд үйл явдал тохиож байгаа. Тэр нь нөгөө жилд нэг тохиодог бурхан багшийн эхийн ачийг хариулсан өдөр 11 сарын 4-нд тохиож байгаа. Хагас өдөр байгаа. Энэ өдрийг тохиолдуулад би одоо 10 жилийн дараа өөрийнхөө уран бүтээлийн цэнгүүн за одоо соён гэгээлийн энэ тоглолтыг одоо Улаанбаатар Балсын концертийн тахимд сүйтэй бурхан ижидээ дуун цацал өргөн нэртэйгээр үзэж төмөнд өргөн төлөвлөх гэж байна. За энэ минийх бол анхны хэл биш. Би энэ бурхан багшийн эхийн ачийг хариулсан өдөр болвол мөн тоглож ирсэн. Тэгээ би өөрөө болвол одоо бурхан шашны номлолыг дагадаг. Бурхан шашныг одоо сүсгэлдэг, биширдэг ийм хүн учраас болвол энэ өдрийг их онцолдё. Тэгээд бурхан багш болвол 33 тэнгэрийн орноо эхийн ачийг хариулаад одоо энэ өдөр болвол зам тэгэд бууж морилж ирсэн ийм өдөр юм байна. А монголчуудын хувьд болвол ачид эхийнхээ ачийг санах өдөр байна. Ийм учраас бол одоо дуу хоорон дуртай хүн бүхэн болвол энэ өдөр болвол ач дэжигээ баярлуулъя. Одоо буурал эмээгээ баярлуулъя гэдэг одоо тэнг сайхан тийм дуу хоорын цэнгэл сайхан баясъя гэж. Тэгээ миний тоглолт болвол зөөлөн аялгуу гэж нэрлэсний учир нь болвол миний тоглолт бол тийх намуухан. Одоо нэг хүний дуу хоор шүлэг найр гэдэг бол хүний сэтгэл зүрхэнд ингэж одоо намуухан ийм одоо их гоё
тайван амгалан гар одоо ирж оюун санааг одоо баясгад юм байна аа гэгэр үлд юм байна гэдэг агуулгаар тоглох юм тоглолт байгаа. Тэгээ тоглолтонд ирсэн одоо үзэгчд болов сайхан дуулна аа бас ойлн уйрн баясн ухаарн бодн гэсэн ийм одоо бодолтой байна. Тэгээ дуу хоор гэдэг бол өөрөө тийм их хүчтэй тийм их одоо эрчис энерги адис чанлыг одоо агуулж байдаг хүний сэтгэл зүрхийг хөглж байдаг ийм одоо их тусгай тийм нэл нандин одоо тийм зүйл юм да. Тэрг утаар нь одоо барьж тэгээ орж байгаа одоо тоглолтод орж байгаа тэр хөгжим энэ төр бол одоо Монгол төмний хөшөлтэй болсон дандаас морин уур ятаг хөгжинтэй дуулах юм уу? Тийм бичлэг одоо нэг бол одоо найраг баян хуртай. Тэгээ гитарын хоршилтой сайхан дуулж ирсэн усуудыг л одоо сэтгэл зүрхийн хөглөх, баясгах ийм л одоо зоригтой. Тэгээ миний тоглолтод бол олон сайхан уран бүтээлчд оролцсон. За тухайл бол одоо надтай өнөөдөр цаая копе танаа нэвтрүүлэхэд одоо урилгаар оролцож байгаа. Завхан аймгийн уугуул, Монгол улсын ардын жүжигчин, Монгол улсын гавьяа жүжигчин Бацсугах маань одоо оролцож байгаа. За Бацсугах дээр бол Бацсугахын одоо дуулсан зүрхэндээ дах хааваж эргэж Монгол улсын соёлын гавьяа сэтгэлтэн яруу найрагч Тагшин жуйл хавсрангийн шүлэг урлагийн гавьяа сэтгэлтэн хөгжмийн зохиолч Жамийн багшийн аялуу сайхан дуу байдий. Тэгээ би Бацсугах дээр ярилцаад хоёул энэ дуу сэргээж дуулъя гэж ийм чиглэлээр сайхан дууга дуулцсан байгаа. Тэгээд тоглолтон дээр бол зүрхэндээ дах хааж ирэв аа Бацсугах өдөр дуулнаа томоосныхоо сонрыг мэлэнаа гэж бодож. Магадгүй үзэгчд маань яагаад энэ хоёр мундаг маань хамт нэвтрүүлэгт оролцох болчих вэ гэсэн бас бодолтой сууж ийж магадгүй энэ та сая тайлбарллаа тий тоглолтонд одоо урилгаар оролцож байна. За мөн хамтарч уран бүтээлээ хийсэн гэд. Та хоёрын маань хамтын уран бүтээлүүд за ер нь хизэнээс уран бүтээлээ хамтарч хийсэн юм бол за Бацсугахын хувьд бас сая уран бүтээлийн сонь сайхан юутай байна гэдэг дээр хариулт өгөөгүй байж байгаа тий. Ер нь бол инкот говалтай инкот гэдэг хонгорзуулын инкот гэдэг бол нэртэй шүү манай хүн бол тэгээд насан цогтын инкот байж байгаа говалтай инкот алтай чуулгын инкот гэдэг тий. Алтай чуулгын инкот гэдэг хонгорзуулын инкот гэдэг хайрын хонгорзуул тий. Ингээд энэ инкот гэдэг хүн бол надаас нэлээд олон дүү юм насаар. За уран бүтээлэр бол ерэн чицүү. Чицүү гэдэг их ойролцоо гарч ирсэн. Яг одоо надыг цохолцоо гарч ирж байгаа үед ингээд яг тэр үед л одоо хонгорзуул гэдэг дуу ингээд бас Монголд хийт болоод хайрын хонгорзуул сонины юунд одоо бас төрүүлээч лүү тэг ингээд их мундаг явж эхэлсэн. Говалтай инкот гэдэг. Тэг энэ бүр завхны театрт байж байхад төртл говалтай зочход нэг гоё дуулдаг юм залуу. Тэгээд би тэр танилцж ингэж ирсэн. Тэгээ одоо ч гэсэн ингээд харж байхад л энэ хүний өөрийнх нь нэг тийм бурханлаг их гоё чанар байж байна. Дээр нь бол бас төрийн хаалт басчихсан. Чат цуулгын дараа гойсон. Бас янз бүрийн ажил хийжсэн. Тэгээ би төрийн хаалт башаа явахад нь бас жоохон дотроо жоохон дургу байдаг гэсэн юм. Чөлөө төрөн бүтэлж, ийм сайхан уран бүтээлч ингээд ийм юм руу орохоор бол хойчт юм да гэд. Тэ зогсдог тал видео энэ төр гэд дотор боддог байлаа. Харамлангуу тий тэгдэл байлаа. Тэгээд ингээд хараад байхад өнөөдөр тэр зүрхэндээ тах аав ээж гэд бас миний юунд урын санд байдаг их гоё дуул да тэр урлагийн гавьталт хөгжмөж хол жам бэгшээ тэр сайн нэрийн хэлж дээ тавсрын наригч тавсрын жив тавсраа тий шүлэг тий тэгээ энэ зүрхэндээ тах аав ээж хоёрыг сая ингээд дуулахаар болоод ингээд панорамын манайхаар хэлгээд өөрөө шүлгийн бас эрдэх зарлаад бас жоохон ерчин юм чин дуу чи хөгжиж их хэвээр байхгүй дараачийн дуун дээр арай нэг жоохон жоохон үгэнд нь алдаа байвал одоо тийм жоохон жоохон өөртлөөд ингээд өөрөөр засаад ингээд явж байгааг нь харахтай ямар одоо мундаг чамбай юм бэлгэж ингээд бодож байгаа тийм шүлэгний юунуудыг ингээд гоё надад та яг энийг нэг ингээд шүүгээд юун дээр бичээд энэ хэсгийг таад болсон шүү энэ за тэгээ чиий гоё яндалч тэгэл би дуулчих гээд тийм их гоё энэ дуу угаасаа тэр их гоё туу байхгүй маш их гоё туу аав ээ чи тий аялгуу сайт аялгуусайтай үг нь бол яг тэр аяндаа ингээд их цогцсон жамбэгшийн дуунууд л бол
аяа бодоод үгний хуваарлтыг их тийм хамаагүй хийдэг хэвгүй жамбагш бол өөрөө сай гоё дуулдгүй болохоор энэ дээр бол юу яг ингэж одоо яаж одоо ингэж жамбагш тааруулсан юм гэмээр ийм гайхалтай дуулдаа тэгээд энэ гоё дууг миний холон дуу дотор сонгоод ингээд надад санал тавихад би их баярлсан. Тэгээд одоо зүгтээгээ зүг өнөдр бас ингээд энэ кофе цагаар орж ин тэгээд энэ сайн хэлж штт юм болгоныг их тооцсон байна одоо тэгээд эхи ачиг хариулдаг өдөр гэж 11 сарын 4 энэ өдөрт бол одоо их сайхан ээжүүдийгээ баярлуулад одонгийн зүгэд Монгол дэлхийн өмсгөө тэ энд бол их хүндэтгэлтэйгээр очих тэ ээжигээ баярлуулах ачин хариулах гэж штт бас тэ тэгээд нэг цэцэрлэг дууны цэцэрлэг рүү 30 жилийн өмнө нэг цэцэрлэг төрөж өгдөөсөн бол одоо хүүхэд нь тэр ээж аавыгаа тэр дууны цэцэрлэгийг хөргөж өгөөд балсын үтэн дээр буулгаад тэнд найзууд нь таарах байх, нутгийнх нь олзууд таарах байх. Аль болохоор ээжигээ гоё өнгөтэй, өөдтэй гоё ингэж буулгаад гоё машинаар хөргөж өгөөд тэр чинь бас хөөх юм юу бай харагдаж идэг штэ. Тэгээ нутгийнхаа гоё улсуудтай найзуудтай уулзаад сайн. Тийм болохоор их хүн их орон хоёрыг би ижилсгэж боддог. Охин хүн орчин хоёрыг бас их ойртуулж боддог болохоор зэрэг энэ дээр бол миний дуулахтууч гэсэн тодорхой байна л да. Гоё гоё ээжийнхэн тухай дуунуудаас одоо жинхэнэ үзэгчдийн одоо хөсөн хүлээдэг ээжийн дуунуудаас тэр дундаа ихний цомогт орж исэн юм дуунуудаас дуулантаа л гэж бодож суучих. Айдсан аялгау бүхэн амтай дууны уран бүтээл гэдэг бол хамтын уран бүтээл те 52 мянган сая олон хүмүүсийг дурдж нэрлэлээ. Тухайн тоглолтод дандаа ээжийн тухай дуунууд дуулагдах уу, ямар уран бүтээлчд оролцох уу? Миний сонссноор түрүү нөгөө тоглолтын постэр харж суухад лам хуврагууд бас ном уншиж тийм ээ эхи ачааг санах тэр сайхан өдөрт бас буян намын үйл хэрэг хийх юм байлээ. Тэгээд та тоглолтын бас сонь сайхнаас хаваалцах уу? Тоглолтын бэлтгэл ажил ер нь хэдэн хувьтай? Тоглолтын бэлтгэл ажил ер нь аваад өгч дээ нөө. Тэгээд төмний үйд угаасаа болдог л доо. Тэгээд би ер нь голлож өөрөө хариу тоглолтоо хариуцдээ. Өөрөө гүйж хариад. Тэр нэр нь амар байдээ. Хин нэгэнд хариуцвал хариуцлага өөрөө хариуцаад хариуцлага өөрөө хүлээгээд ажиахаа ачаал л гэдэл байдгийг гайгүй. Тэгээд тоглолтын эхэнд нөгөө бурхан багш ажиахаа чиг хариулсан өдөр учраас тоглолтын эхэнд Нарванчин утгатын амьдралгүй хэдийн лам аваргууд, Жавцандан утгатын номын одоо багш нар гимшлаар баграм лам нар морилон ирж номын ерөөл айлтна. Тэгээд сайхан амын одоо ерөөл айлдаад адис чаналуу тавиад ингээд сам тавхаар зэрэг хүмүүсийн сэтгэл оюун сайхан болчихно шүү дээ. Тэгээ сайхан тоглолтоо эхлэх. За тоглолтод бол манай ардын жүжигчин Бат Сухах байна. За ардын багш Гавья жүжигчин Чамин Жилуу гэж байна. Оролцсон нөгөө гоё ээжийн тухай шүлэг уншдээ шүү дээ. Ижидийн дэхэд би зодуулж ивлээ. Одоо эргээд бодоход би харин ч бага зодуулсан юм а гэдэг нэг зүрх цэвссэн нэг юм бодогдуулсан нэг шүлэг байдیں۔ Би тэрийг их сонсдог байхгүй чамжил өгч. Тэгээм ч би чамжил өгч тэрийг амшиж нэг хүмүүсийн одоо сэтгэл санааны шахан баясгаж уйрал ухаар л өгөөч гэдэг би чамжил өгч өрсөн байгаа. Өмнө ч би тоглолтод оруулж ирсэн. За тэгээд дэлгэр мөрөн гэж залуу нэрт дуучин байна шүү дээ. Дэлгэр мөрөн дуучинтай би бас нэг гоё дуугаар хамтарч дуулж байгаа шүү дээ. Төрийн шагналт соёлын гавь яцтгэлтэй яруу нарагч Чилааж бин шүлэг манай урлагийн гавь сэтгэлтэн сэрэн донд байлгүй шүтэн гэж гоё дуу байдیں۔ Одоо аавыг оролж ах нар үлддэг, ээжийг оролж эгч нар үлддэг, хөгштэйг оролж хөргөн үлддэг. Тэгсэн мөртлөө амьдрал янзаараа хөрөөд л байдаг гэж. Ийм гоё дуу би 2000 оны ихэр дуулсан. Тэгээ энэ дуугаа сэргээгээд тэгээд дэлгэр мөрөнд дүүд санал тавьсан чи өө ямар гоё дуу вэ, ямар гоё санал байна. Туртай яг хүлээж аваа. Тэгээ одоо бид нар энэ дуу дуулж бас л уяраадаг дуу чинь маш маш гоё дуу юм байна. За тэгэл одоо манай Алтай гавьятууд морилж ирнэ. Соёл өрдний том жага, Болормоо гавьяат, Алтанс гавьяат, Батминд гавьяат, Ганзар гавьяат гэд энэ гавьятууд хөрөлцөж ирж мэнчилгээ төвшүүлнэ. За тэгээд ятхтай дуулна, морон хууртай ятхтай дуулна. Улсын гавь яж хүчтэй найраг баян хуурж тэр биш ах манаа нутгийн тэр биш ахтай би бас гоё дуулна. За урлагийн гавь сэтгэлтэн хөсөгтөн амтлагийн ариун болттой гоё одоо
дарта, нарго явта дуулах. Ийм имерхүү төрийн шагналт соёлын гавьяас төгөлтөн Монголын их амар амгалан болсон болорц замын эзэн яруу нарч согдоржийн баводорж эрт шүлгэн дуудна. Баводоржийн одоо гой дуу байдаг шүү дээ. Намагаан дурсараа гэж. Асгарсан сарны туяан дор аяар аяар хандуулаараа намагаан уйрын дурсахта намрын ус гэдэшээрээ энэ дуугийн би дуулна. Төрийн шагналт чилаажу ой шүлгэн дуудна. Гэх мэтлэнгийн тэгээд нэг тийм яруу найраг утга уянгийн нэг сайхан тэр намуухан гой тийм л тоглолт гэж бодоод байгаа. Нэг гой тоглолт болох гэж байна. Дандаа миний хамтрагч нар чамчлуу дэлгэр мөр. Тэгээ Бацуг ахын хамтрагч нар тэгээд тэгээ би бас нэг хэлснээр Бацуг ах бол завхнаас 1000 гаруй километрийн цаанаас Монголын ард түмэндээ уран бүтээлээр танигдаж ингээд одоо алдарч гарч ирсэн. А Бацуг ахын тэр жимээр би бас явсан байхгүй юу? Тэгээ би Бацуг их миний одоо хүндэлтдэг энд тэнд ярддаг нэг гол яриа бол тэр Бацуг ах бол хөдөөгийн уран бүтээлчд бол ингээд хөдөлмөрлөөд эрэл хайгуул хийгээд хөлсөө туслуулаад авиас билгээ ингээд хөгжүүлээд явах юм бол ард түмэнд алдаршиж болдөг юм аа гэдгийг бол өөрөө бол яг биеэрээ сэтгэлээрээ уран бүтээлээрээ үзүүлсэн юм байхгүй юу? Олон дуучдад бас төвчлэн тий төвчлж одоо ялангуяа манай хөдөөнийхэн ч бол хол байна, мөнгө байхгүй, бүтээл алга байна, гэцүү байна гэдэг байхгүй юу? Тэрий чинь бол үл ажираад одоо Бацуг ах бол өөр үнэхээр хөдөлмөрлсөн. Бидэнд бол маш гоё тийм жим гаргаж өгсөн байхгүй юу? Тийм учраас тэр жимээр би явж дээ шүү дээ. Тэгээ Бацуг ах чинь ингээд 21 аймаг арай бол манай Говьтой аймагт ирдэг. Тэгэл ингээд арга зүйл өөрийн гэсэн урын сантаа болцсон. Би тэгэл боддог байхгүй яаж одоо би өөрийн гэсэн урын сантаа болох вэ? Алийн болгон одоо хүний хөлсөө туслуулж авиас билгээ зараад санхугаа зараад одоо хийд болгоцсон дуугийн дуур ажид болох юм бэ л гэж ингэж боддог байсан. Тэгээ Бацуг ахаас би маш их үлгэр дүүрэл манлайлаг авсан. Ийм ачтай хүн байхгүй юу? Тийм учраас би Бацуг ахаа хөндлөж явдаа юм тэгээд. За тэгэлгүй яах вэ? Бидэнд одоо үлгэр жишээ болсон олон сайхан уран бүтээлчид би тэднийхээ одоо зам жимээр явбал бас буруудахгүйч тэ олон түүхүүд байдгаа. Тэгэхэд Инхбат дуучны хувьд Алтай чуулгад дуулж агаад за хонгорзуул дууг бол ярихгүй бас өнөөдөр өнгөрч болохгүй нөгөө түрүүн би бас хэлжсэн таныг Алтай чуулгын их батл гэлээ гоалтан их бат насан цогтын их бат гэж аа сүултээ бүр хонгорзуулын их батл болчихсон. Тэгээ хонгорзуул дууг бас мэдхгүй 8 настай балчраас 80 настай буурал байхгүй бах. Тэгээд та яг уран бүтээлч болсноосоо хэдэн жилийн дараа яг энэ дууг дуулаад за түлхүү бас ард түмэндээ танигдчихж ирсэн шүү дээ. Энэ дуу одоо Монголын ард түмэн дуулагдаад 23 жил болж байна шүү дээ. 99 оны зүйлэр дуулсан. Тэгээ Алтай чуулгад байхдаа дуулахгүй юу? Тэгээ бас л нөгөө би яаж өөрийн гэсэн урын сантай болох вэ гэж одоо Загавалтаа чи нөгөө зангад гоо очно, Банзарагч гавьяад очно, Орос гавьяад очно, Өлзий орш хаах очно дээ. Ингээд очих болгонд би тодортой ч уулзсан шүү дээ. А бас нэг ганц нэг шилийн морайл очинд нэг ресторанаста буудлын юунд гуанзандаг хитэн бууз муу цахаалаад нөгөө төлдөө авчичаал. За би одоо нэг юм дуу муу сонирхтой юм а дуулах гад одоо сонирхолтой энэ гэл нэг дуучин мууч гэж хэлэхгүй шүү дээ. Томчлуу яаж вэ? Ийм хүн байгаамаа тэгээд би одоо дуучин болох нь уу яах нь уу энэ гэл нөгөө төлдөө сонсхон. Тэгээд банзарч гоо энэ чинь оо хөөрхөн байд болно энэ гэл ингээл тэгэж би бас ингээч хүмүүстэй бол санаа бодлоо сонсдог байсан. Тэгээд 99 онд Монгол ирээдүйн цагаан лава хөгжмийн наадамд тэр хонгор зүйлийг ангаруулсан байхгүй юу? Алтайд нэг дуу зохиоч одоо энэ хөгжмийн зохиолт Сэрэн дунд үгжийн Эрдэнтийн дуугийн зулгын хөгжмийн зохиолч байж шүү дээ. Улгийн гавьсгалт маш олон хэд дууны аялгуу зохиолсон. А энэ хонгор зүйл дууны шүлгийг нөгөө Ирээн уур гэж дуу байдаг шүү дээ. Хариухан дөлгөөн Ирээн уура энэ дууны шүлгийг өтсөн яруу нарагч Лагшинжвэл Хавсрын гэж хүн манай Говьтод амьдэрдэ. Тэр хүн шүлгээр бичсэн. Тэгээд Сэрэн дундуу аялгаан хийж чаад би нэг шинэ жилээр аймгийн одоо албан газруудаар бас нэг нөгөө бас нэг халтур маяг юм хийж штт. Тэгээд нөгөө дуугаа ингээд дуулаад явсан сонсгосон чинь хүмүүс хамсаад тавина их гоё дуу байна энэ гэдэг. Тэгэн гут нь нэг сард цагаан лава даруулад уулаарадгийн цагаан лава хөгжмөр доктор хөгжмөс судлаач буян гişэгчтэй яриад тэгээд зоруулаад энэ төрийн ордон даг дууллаа штт. Бацгах те. Тэгээд бацгахыг хийд дууч бүгд хийд бацгах цаана ёга цагаан лог манлайлцсан байсан. Тэгээ төрийн ордон дагдууллаа.
би чи хөдөөний урамтал тахгүй жирэл энэ морин уран жи тогтоод болохгүй юу. Тэндээ одоо энэ амра жамба хоёроор нэг найруулга хийлгэж аваад анхны ялхам киноны дуу хонгор цолгойг найруулга хийгээд тэрийн ордонд морин уран жи тогтоод анхдууллаа. Тэгэл эхлээл дуулсан чил би анхны ялхамаар хэлсэн. Ялхамаар хэлээд дуулсан чил өө хүмүүс го ялгад тасч байна. Тэгээ дараад нь хонгор цолгойд дуулсан чил их сайхангүй лэж аваад тэгээд цагаан лаван тусгай наадмын шагнад дээр аваад тэгээд урамшаад дараад нь нөгөө Монголын хөгжмийн зохиолч яруу найрагчдын дунд явуу гэдэг нөгөө морин хуур наадам биш үү? Морин хуур наадамд оруулаа. 85 дуунаас 5 дуу орсон. 85 дуунаас шилдэг 25 дуунд шалган үлдээд Монголын үндэсний олон нийтийн телевиз, Монголын радиогаар явснаар энэ дуу маш хурд хугацаанд хэд болсон. Тэгвэл би чин дуугаан дуулчихаал хөдөө яваад өгсөн. Тэр араар хотод хонгор зулдөө хийт болоод байдаг. Би хөдөөдөө од болоод байдаг. Валарсан шүү дээ. Тэгэж явсан дуу. Тэгээд залгаал хайрын одоо сүлд дууны наадамд тэргүүн баяр энэ төрөл. Тэгээд Монголын радиогийн нөгөө хүсэлтийн хариу гэдэг нэвтрүүлэг шүү дээ. Ая дууны мэд. Тэр нэвтрүүлгээр баян одоо захаалгатай нэг өдөр хонгор зул дуун дээр 25 загтал уншигдчихсэн. Тэгээ 2001 онд Монголын радиогийн радиогоор хамгийн олон удаа ашигласан 2 онд тий. Монголын радиогоор хамгийн олон удаа ашигласан цохиолын дуугаар хонгор зул дуу шалгарч ирсэн. Хамгийн олон удаа ашигласан хамтлагаар энэ камерто. Тийм бас дурсамжтай сайхан дуу. Гайхалтай. Тэгээ би одоо энэ дуугаа бас илгшээгээд намайг одоо Монголын ардтамд нээж өгсөн, алдаршуулж өгсөн дуу. Тэгэж одоо энэ дуугаараа ардтамч намайг надаар овголцсон ба шүү дээ. Ардтамны хайрлсан нэр байхгүй юу? Хонгор зулын инкват гэдэг чинь. Би өөрөө өгсөн юм биш л дээ, тийм ээ. Ардтам дуунд дуртай. Дуунд дуртай ардтамч нөгөө бүтээлээр нь овголцдог. Тийм сайхан нэг тийм одоо адис чанлуутай ба шүү дээ. Тэгээд би бас билгшээгээд одоо баг охноо бас хонгор зулгч нэрлсэн. Үй ямар гоё юм. Би ч хоёр охинтой шүү дээ. Тэгээ миний том охин болвол нөгөө Иржива Цакана шүү дээ. Иржива Цакана Монголын уран сайхан ээ. Нөгөө Багаая Марлам хоёр. Тэгээд миний одоо 86 наг би цэрэг байхдаа тэр киног энэ одоогийн хүүхдийн урлан бүтээл юм биш үү? Энэ чинь хэл хязгаараа зэргийн дуу гэж болов байсан. Энд одоо би анх үзчихээд тэр Марламаа гэж одоо тэр гоё Монгол үсгүй энэ одоо нэрийг би хатгалж явсаар байгаад 93 онд би охиндоо Марламаа гэж нэрлэсэн. Хүний амьдралыг сони юм байлээ. Тэгээд Багаая Марламаа хоёр чинь хоёулаа амьдрал тэ аав хоёр. Миний их нар чинь бас автагаа нөгөө багад нь ээж нь бурхан болсон. Тэгээд байдаг энэ төр гэдэг. Бас амьдралх сонин шүү. Өмнөх учиртай. Нотлог учиртай тийм. Я харахгүй. Тийм байд. Дуунд дуртай, дуу чар төмөн, дууны урлагийг тийм ээ сэтгэлд одоо хоногшсон. Одоо бүх ил уран бүтээлчдэд ар төмнийхээ дунд сэтгэлд хоногшин, сэтгэлд нь хоногшин үлдсэн. Байнгын одоо аманд нь аялагддаг. Гайхалтай уран бүтээлүүдтэй болчихсон л байдаг л да. Тогро ямар тогро үл энийг дуу гэдэг чинь. Гүнж тогро. Гүнж тогро тий. Гой дуу байдаг шүү дээ. Гүнж тогро. Гой дуу нь бий л тий. Гүнж тогроны клипийг би өөрөө санаа хийдэг нөхөхгүй юу? Логх бэлэндэг. За нэг ийм л найруулгаар нэг ийм клип хийчмар байна гэдэг. Тэгээ би нэг хөдөөний залуу хөдөөний Монгол усгүйтэй одоо сайхан үргэлжтэй байж байгаад тэгээ цэрэгт явлаа шүү дээ. Цэрэгт яваад тэгээд бас амьдрал нөтлгүүдэд отоос нэг бүсгүй дагуулж ирээд энэ төр. Тэгээд нөгөө хуучин админдаа очиж золгоддог цэргээс ирснээр мэдэгдэж. Тэгсэн мөртлөө нөгөө шинэ хотын бүсгүй дагуулад очитдаг. Тэгээд нөгөө гэрээс гараад дөнгөж гэрээс гараад нөгөө хоёр чинь уяраг омор луу явж байгаа байхгүй юу? Гараад юм гот нараас нөгөө одоо нөгөө хуучин бүсгүй маань гарч ирээд тарж байгаа гэрийнхээ хүмүүс нэр хараад тэгээ нэг хоёр чинь шинэ хос хоёр чинь уяан дээр очиж штэ. Очихын даваан дээр би эргэж харуул, эргээд нэг хара гэдэг байхгүй юу? Эргээд ингээ харахад чинь нөгөө үлдсэн бүсгүй чинь ингээ гэрийнхээ хүмүүс нэр ингээ хэлгээ тэмэрчсэн гээд олмстай үлддэг байхгүй юу? Гээд тэгэн гут би дэлгэцэн дээр за энэ дээр гэрэлтэй насны гүнж тогруу гэгэн залуу хайр мөн баяртай дэндүү дэндүүхэн дурлсан юмсанда дээлийнхээ ангирт нь улмстай үдээд гэж тетер өгүүлээд төс тэгээд хоёр тогруу нисгэдэг байхгүй юу? Тэгсэн чинь нэг өдөр би гол алтад байжсэн чинь 18 онд энэ төмөр ресторан одоо энэ дууцсан болд мөнгөц хоёр тоглолтор очсон. Тоглолцоо дараад нь нөгөө ховд руу гарах гээд тэр цай цуугаа суулжсэн чинь гаднаас хоёр залуу орж иж байгаа л та.
бид дуулалтаа байжсан чинь хөө инкут гав яд байна уу гэж ороод ирлээ. Харсан чинь нэг өндөр залуу таньдгүй санахаар залуу. Тэгээ байна байна би байна гэдгсэн чил. А тийм үү за гал суула. Та ч мөн ч хүн чанаргүй хүн дээ гэж тэгж байна. Танихгүй залуу тэгэхээр би гайхаа л гэдэг. Юу болов яав гэдгсэн чинь. Та их хүн чанаргүй хүн. Яагаад та тэр тэр залууг яагаад эргэж харуулж байгаа та? Ста зүрх цусс хамгийн гизүү төгсөл тэр гэж тэр би дуунч сэтрэнд байсан тийм тэгж ятсан байх тийм тэгэд төгсчихсэн байхгүй яа тэгэд энэ дуу гарсан дараа ова хийд болсон чинь манай нэг найзын караоке байхгүй юу тэндэг залуу ирдэг гэнэ л дээ ороо болгон ирээд тэгэл нэг ганц шилийн марх аваад нэг өрөөнд кабинд ганцаараа ороод тэгэл нөгөө гүнж дуурга дуулсаар байгаа л нөгөө арх авааж аваад ойлал гараа явуулдаг гэж манай найз хэлжсэн тэгээд тэр одоо залуу одоо яасы ууйд л ухаарл өгсөн юм уу? Тийм яасан гэж бас сонин байгаа шүү. Бас нэг сэтгэл дуугар гэдэг тийм л гоё. За сайхан уран бүтээлчид ярих зүйл маш олон байна. Гэтэл одоо нөгөө нэвтрүүлэг маань цаг хугацаатай хэмжигддэг учраас дуусах цаг болсныг бас найруулагч тэндээс дохиод сануулад байна. Тэгэхэд энэ хот уран бүтээлчийн тоглолтын талаар бас голцоо ярьчихлаа. Тэгэд 11-р сарын 4-нд болох та тоглолтонда үзэгч төмнийгээ хүрээ. Тэгээд нэвтрүүлгийнхаа оо өндөрлөх сүүлийн цаг хором мөчийг та хоёртаа үлдээгээд олон одоо үзэгч төмнийгээ хүрээ да тоглолтонд. За багийн хоёр. За 11 сарын 4-нд тэр хэч ачиг хариулдаг юм сайхан өдөр бол манай инкот гавьяатай маань зөөлөн аялал гоо. Энэ сайхан та хүний сэтгэлээс гарсан их тийм гоё дуунуудаар ихшгэлсэн юм гоё тоглолт болох нэ. Тэгээд би түрүүн бас хэлжсэн. Энд бол цөмөрөө сайхан ирээрээ тэгээд олон сайхан лам нар ирж сайхан ном унших юм байна. Дараа нь бол дууны урлаг гэдэг чи өөрөө бол тарин шиг юм шүү дээ. Тийм болохоор дандаа сайхан тийм цагаахан сэтгэл цацсан энийгнийхээ сэтгэлийн тоонор өнгийсэн ийм сайхан үдэш болох нэ. Тэр сайхан тоглолтын дээр цөмөрөө уулзцгаая. За энэ сайхан өдөр бол хүм бүхэн одоо ээжийнхээ баярлуулж ач дэжигхэн ачийг сонсон ийм сайхан өдөр учраас ээжийнхээ баярлуулад ээжийнхээ хөтлөөд одонгийн сайхан зүүгээ тийм ээ гээд нэг гоё утсан юм сүлээд нэг сайхан ирэх юм бол ээж хүүхдүүдийн одоо энэ яваа насны их хамгийн их амар амгалан байх болов уу гэж бодож байна. За би тэн дээр бас нэг би нэг ээжтэй зориулаад өөрийнхөө одоо хорвоод мэдлсэн өдрөөр бурхан залгасан ээжтэй гэж би ээжтэй цагтл үтсэн. Ээжийгээ санаад одоо ирэх хүн чинь жаа нас ихэр ээжийгээ санах юм ба шүү дээ. Тэгээ би тэр цагтлаа бас уншина. Ээжтэй зориулж би цагтл үтсэн одоо бидний. Тэгээ уншин. Тэгээд бүх сайхан ээжүүдээгээ өр хүүхдүүдтэйгээ найз нөхөдтэйгээ нутаг усныхантайгаа бүгдээрээ сайхан өргөн дэлгэр мөрлөн ирж сүүтэй бурхан ээжидээ дуун цацал өргөмөө. Зөөлөн аялгау тоглолтыг одоо шинтэн сууж үзхийг урж байна. За баярлалаа. Уран бүтээлийн тоглолтод нас амжилтыг хүсье. Уйрааж, ухааруулж тийм ээ. Хайрлсан, зөөлөн аялгаугаар бүгэлсэн сайхан уран бүтээлийн цэнгүүн үдэш болох байхаа. Тэгэхээр олон сайхан одоо ээжүүдийгээ, эмээгээ, эхнэрийгээ, охтуудыгаа дагуулад очих байх. Тэгээд та хоёрын бас цаашдын уран бүтээлд нь хийхээр зорж байгаа олон ажлуудад нь амжилтыг хүсье. За баярлалаа. За баярлалаа гэд. Юбс телевизийнхаа хамт олонд цаая копи нэвтрүүлгийн хамт олонд за урлаг хүлээж авч морилон ирсэн ардын жүжигчин ард төмний хайртай дууч бацаг бахта маш их талархлаа. За. За баярлалаа. Ингээд хайртай одоо хөндлөж явдаг сонсдог олон сайхан дууг нь мэддэг уран бүтээлчдийн тоглолтыг хүндэтгэн очиж үзээр ярих мөцөгчтэй. Тэгээд бидний хүргэсэн одоо ярилцлагатай хамт байсан үзэгч та бүхэнд баярлалаа. Амралтын өдрөө айдахтай сайхан өнгөрүүлээрэй.
Something.